Шок нөлөөлөлс бүрэн гүйц тангижраагүй байхад 2020 он цар тахал тарахд дэлхийн нийтээр тэр тусмаа манай улсын нийгмийн эдийн засагт бас хүн цохилт ирсэн. Мөн Орсын холбооны улс Украиний хооронд болжуд айн тулаан Улаанбуудаа бордоо түлш шатхуун эрчим хүчний бүтээгдэхүүний үн ханш өссөн. Ийм бүхэн та бидний уруудсан бизнес унсан цалингаан өсөх өссөн инфляц буцалсан үнийн өсөлтийг болох томхон сорилттой нүүр тулгуулж байна. Гэвч Монголын засгийн газрын төсөв мөнгөний бодлого ямар хэмжээнд байгааг илүү үз олон үггүйгээр үнийн өсөлт төргийн аншийн сулралдаас бид бүгд бас харж олно. Инфляц 3 дахь жилдээ 2 оронтой тоонд үргэлжилж өрхийн бодит орлого буурлаа. Монгол улс дундаж давхаргагүй Африк, Латин Америкийн орнууд буурал орнуудын нэгнээ рүү эрчимтэйгээр алхаж байна. Манай улсын бүтээмж удаашрч уул уурхаагаас улам бүр хараатулж нийгэмд тэгш ус байдал гарч халамжийн улс орн боллоо. Гэтэл өнөөдрийн хүртэл эрх баригчд инфляц өсч иргэдийн цалин орлого тэтгэр үнгүүдэж мөн шалтгааныг оншилж чадаагүй байгаа нь өргөн барьсан тодтоглоос бас тодорхой харагдаж байна. Инфляц бол төрийн үл үзэгдэх татвар юм аа. Төрийн буруу бодлогын үр дүн инфляцаар бас хэмжигддэг. Өнгөрсөн жилүүдэд хурдтай төлсөн төсвийн хажуугаар тооцоо судалгаагүй 15 их эдийн 2 ч хөтөлбөр хэрэгжсэн өнөө хүртэл тайлан тавигдсангүй. Ковидын үед иргэдийн эрүүл мэнд улсынхаа эдийн засгийг хамгаалж гэж донор орнууд олон улсын санхүүгийн байгууллагууд 1 тэрбум ам доллар уу баг 3 их найд төгрөгийн тусламж хөнгөлөлтөд зээлүүд өгсөн. Эрдэнэ төвлөрд 1 их найд төгрөг, оюутгын компани арбитражийн шүүхийн барьцааны 1.2 их найд төгрөгө хандуулсан. Аж ахуй нэгжүүд зүгээр суугаагүй. Өөрөөр хэлбэл манай засгийн газар дэлхийн бусад улсуудтай харьцуулахад хангалттай хэмжээний хөрөнгө ковидтой тэмцэх зарцуулсан ч үр дүн нь өлөмж хангалтгүй байгааг алуун статистик иргэдийн амжиргаа бас харуулсаар байна. Зах зээлд мөнгөний нийлүүлэлт 16 онд 11 их найд байсан бол өнөөдөр 30 их найд болж бэлэн мөнгөний хэмжээ өсчээ. Гэтэл сүүлийн 10 гаруй жилд манай дотоодын нийт бүтээгдэхүүн Монгол төгрөгөөр өссөн дүнтэй харагдаж байгаа ч Америк доллараар 13, 14, 15 гэдгийг ийм тэрүүн долларын хэмжээнд л сүүлийн 10 гаруй жилд эргэлдлээ. Их найдын хөтөлбөрүүдийн үр дүн хангалтгүй байсныг олон зүүн аж ахуй нэгж хаалгаа барьж ажил орлогогүй ядуусын игнээ өргөдснөөс харж болно. Эд ажиллах насны залуучууд гадаад руу бөөн бөөнөөрө тэмүүлж Монгол улсын 3 өнгийн тутмын 2 нь орлого багтаа ажилгүй англ руу ийм дэндүү харамсан үзүүлэлт рүү улам ойртож байна. Өнгөрсөн 2 жилд өргөн хэрэглээний бараа үйлчлэгээний үн асар хурдтай өсч эдийн засаг хүндэрсэн шалтгааныг эрх баригч зөвхөн цар тахлаас болсон улс орон бүхэн ийм хүнд байгаа мэтэр ойлгуулахыг бас хичээж байна. Инфляц өрхийн орлогоос 10 их найт төгрөгийг хумсалсан гэж Монгол банкны удирдлага улсын их хурлын эдийн засгийн байнгын хороон дээр бас мэдгдсэн. Инфляц 14 их найтыг хумсалсан шүү гэж. Энэхүү алдаагаа засахаар төсвийн орлого зардалгыг төсвөр 1.8 их найтаар өсөх төсвийн бодлого өргөн барьсан ардаа урхаг ихтэй бодлогын томоохон алдааны эхлэлийг бас тавьж магадгүй байгааг бас бид бүгд бас анхааруулж байна. 23 оны төсөв анх халамжаас хөдөлмөр төсөн ачин гоё өрөө лоозонтойгоор өргөн баригдаж батлагдсан. Гэвч өдөр өнгөрч цаг явахын гэрээр өнөө хөдөлмөр чилж бизнесийг дэмжих өрөө маань сонсогдохоо болж халамж тэтгүр тэтгэмжийг нэмэх өргөдөх санаачлалуудад одоо бүрэн дарагдж байна. Халамжаас хөдөлмөр чилжсэн бодлого Монгол Улсын засгийн газар хаана гээчих вэ? Бүтээмжийг урамшуулах бизнесийг дэмжих бодит санаачлалуудыг ярихаа болоод одоо удлаа. Уул уурхаагаас бусад бизнесийн ихнийг дэмжих тэр бүхэл тэдний асуудлыг анхааран сонсдгон ч орхигдлоо. Үр дүнд нь халамж хавтгаарч ажилгүйд нэмэгдэж залуус гадагшаага дөрвсээр. Хүүхдийн мөнгийг зорилт төрхүүдэд олгоно. Ийм бол халамж засгийн газраас зарласан. Гэвч жил ахсын дараа хүүхдийн мөнгийг хавтгаад нь олох нь зөв юм байна гэж юм байна гэсэн дүгнэснээ энхүү тотглоор харуулж байна. Одоо таахан хүүхдийн мөнгө гэдэг чинь халамжийн бодлого юм уу? Хүн амаа өсөх байгалийн баялгаас иргэддээ ирээдүйдээ тэгш хүртэж буй бодлого юм уу гэдгээ тодорхой хариултаа бас өгөх цаг болжээ. Хэрвээ халамж юм бол одоогийн шиг халамжийн сангаасаа олох юм бол Монголын бүх хүүхэд халамж авах хүртэх нөхцөлд аж төрн суугаа гэсэн үг үү? Монгол улс бүгдээрээ халамжид хамрагдахаар ийм нөхцөл байдалд орлоо гэсэн үг үү? 2023 оны эхний 6 сарын байдлаар 25 сая тонн нүүрс өндөр үнээр экспортлож төлөлгөө давж бийлсэн. Энэ байдлаараа энэ жилийг 50 сая тонн нүүрс экспортлно гэж үзжээ засгийн газраас. Тийм гүйцэтгэл гардаг бол одоо тун сайн юм аа.
өнөөдөр хиттийн бомбтуудаар 1 тонн нүүрс 108 ам долллараар зарагдаж байна. Ойрын хугацаанд 85 болж магадгүй гэж байна. А бид үгд 110-аас доошгүй долллараар бүтэн жилжингээ зарчна гэдэг энэ төсвийн тодтол тусгаж байгаа. Хятад улс ойролцоогоор 70-80 сая тонн коксчих нүүрс импортоор авдаг. Тэд өнгөрсөн 4 сарын 1-ээс коксчих нүүрсэндээ 3% импортын татвар авчихсан. Мөн Австралийн ирсэн нүүрсэнд тавьсан хоргоо бас цуцалт содруулжээ. Мөн Оросын холбооны улс Индонез зэрэг улс коксчих нүүрсийг асар ихээр нийлүүлэх төлөвлөгөө гарган идэвхтэйгээр ажиллаж байна. Тэгэхээр энэ бүхэн Монгол улсын коксчих нүүрсний борлуулалт тийм саарх магадлал өндөртөө гэдэг үгдүүд бас харуулж байна. Төсвийн орлого их найдаар давж өссөн тотгол хийх нэг шалтгаан болохыг засгийн газар тодтгосон. Харамсалтай нь энэ бол бодит өсөлт биш, үнийн өсөлтийг дагаж инфляцийн хэмжээ татвар нэмэгдэж ирсэн бас ийм үзэгдэл энэ цаана байгаа. Өөрөөр хэлбэл импортоор оруулж ирдэг хүнс валютын ханшаас шалтгаална үн нэмэгдэхэд нөөт болон бусад татврын хэмжээ өсч татврын хөөс үүссэн гэдгийг энд бас үгүй байна. Төрийн алуу хаагчдын цалин болон тэтгэврийн тэтгэвэр тэтгэмжийг нэмснээр цар тахлын хөндийг арай ядан дуусна олон мянган хувийн гэвчтийнх нь дахин цалингаа нэмэхийн тулд өнөөсх эсвэл хаалга авах гэдэг хоёр сонголтын сонгох хүндхэн сонголттой бас сонголтын шийдвэртэй нүрт болж байна. Цалин тэтгэвэр тэтгэмжийн сар бүр тогтмол гарах зардал харин түүхийн анш тогтмол өндөр байдаггүй. Нүүрсний үн унвал гадаадаа гаднаас зээл авч төсвийн алдагдлаа нөхөхөөс өөр арга байхгүй. Гэтэл засгийн газрын өрийн тааз бас болчихсон байдаг. Валютын анш чангарвал гадаадын хөрөнгө оруулалтч буурна. Ийм инфляц нэмэгдэж Монгол төгрөгийн анх сулрах энэ чөтгөрийн тойрог руу голсон орох эрсдэл төсвийн татгалын цаана байгааг бас хэлэх ёстой. Улсын хурлын гарц намын бүлгээс цалин тэтгэвэр нэмхийг огтхонч эсэргүүцээгүй. Харин засгийн газрын бодлого ихээхэн эрсдэл дагуулж байгааг анхааруулж байна. Засгийн газар гой сайхан урайл оцонгоор хөөцөлтгөөс төсөв мөнгөний бодлого зөв удирдах, буруу шийдвэрүүдэд засаж залруулах, хямралд цохирсан аж ахуй нэгжүүдэд дэмжих, гадаад үрийн хэмжээгээ багасгах, үнэ тогтвортой барих, тогтворжуулах тэр тооцоо судалгаатай бодит ажлуудаа үргэлжлүүлэн хийхийг, ажил хийх ажлууд шаарддаг байгааг Арцсан намын бүлгээс бас анхааруулна бас хамуулж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.